Урлаг соёлын их ундраг хашин урснам. Сайн байцгаана уу сонсогчдоо. За манай урлаг соёлын их ундраг хашин урснам бэ. Шүүмж нэвтрүүлэг маань эхэлж байна. Өнөөдөр UBS телевизийн сэтгүүлч ган тулга буюу одоо би өнөөдрийн нэвтрүүлгээр тавхнаасээ зөвшөөрөл авъя. Ануш гэдэг энэ нэрээр нь тавхын таньдаг учраас Анушаараа одоо нэрлэх тойл явчих болон тийм Ануша. Мэдээж сэтгүүлч хүн хэвэл мэдээллийн салбарын одоо ажилтан хүн учраас бид энэ чиглэлээр барьж ярьсан дээр байх гэж бодож байна. Тэгээд багийн одоо бас энэ хөтлөгч гэдэг энэ мэргэжлийг эзэмших суурин тавигдаад тайзан дээр их эрт гарсных тийм ээ. За тэгээд энэ ажлыг хийж байгаа хүний хувьд ер нь юу гэж боддог вэ? Хөтлөгч төрдийм үү? Болгож болдгийм үү? Ер нь засаж болохгүй зүйл гэж байдгүй гэж би боддог. Мэдээж цус гэж юм, ген гэж юм өнөөдөр дэлхийд дахин дүнтэй ийм байдгийн бас нэгэн одоо хүчин зүйл нь яах нь аргагүй. Төрдөг байдаг. Миний бодол бол төрмөл авиас байж боллоо гэхэд олдмол авиас гэж бас байна. Тэгэхээр энийг хамгийн гол нь өөрөө зөв чиглүүлж, зөв хөгжүүлэх л хамгийн чухал юм шиг надад санагддаг л да. Миний хувьд бол одоо эмээ маань миний аавын ээж их сайхан дуулдаг юм. Одоо хөвшин байсан гэж ярьдаг. Одоо ээж маань ээж бас сайхан дуулдаг буураа нар буурал үзэндөө л байдаг шүү дээ. Тэгний маань нэг ээж маань залуу сургууль соёлд байхдаа бас бүжиглэж авсан ч гэдэг юм. Зүгээр нэг урлаг надаас хэрвээ нэхэх юм бол би ийм л зүйлийг хэлж чадна л да. Хөтлөгч гэдэг энэ зүйлийг бол яг хөө би үг гэдэг өөрөө ямар хүн цэнтэй юм бэ? Үгээр өнөөдөр хүнийг босгож чаддаг болоод үгээр өнөөдөр хүнийг устгах чаддаг гэж ярьдаг. Тийм мундаг сайхан ишлэлүүд байдаг хэрнээ. Яагаад өнөөдөр хэлж ярьж байгаа амнаас урсаж гарч байгаа үгэндээ өөрөө юм үн цэнгүү ханддаг болцсон бэ гэдэг зүйлийг би маш харамсаж хүлээж байна. Өнөөдөр бид нар худалдаж авсан утасныхаа үн цэнийг сая гарын төгрөгөөр мэддэг байх. Бид нар өнөөдөр тэнийг минийх гэж харамлж хамгаалж чаддаг байх. А тэгвэл өнөөдөр өөрөөсөө шатааж, өөрөөсөө ирж, өөрийнхөө одоо тэр мэдрэмж, тэр сэтгэл зүг гэлтгэх хамгийн чухал хэрэглэр болсон тэр хэл яриа. Үг соёл гэдэг юмыг яагаад өнөөдөр зүгээр л нэг баарны ширхэний ардалд, гүрүү ширхэний ардалд хамаагүй урсаж, хамаагүй хүмүүлж, яагаад тийм дими хасгадаг юм бэ гэдэг би жоохон харамсалтай ханддаг л та. Мэдээж бид бүхэнд бурхан энэ хүн гэдэг энэ заяа угаасаа ярих юм боломжийг өгчээ. Бид бүгдээрээ л ярьдаг, дотроо уудалдаг, бодлоо хэлдэг. Гэтэл хөтлөгч хүн чинь бас л яг энэ л ажлыг хийдэг хүн шүү дээ. Зүгээр одоо бид бүхний энэ ярианаас хөтлөгч хүний яриа юугаараа ялгаатай байх хэвээр байна. Хөтлөгч радио, телевизээр ярьдаг хүн бусдаас юугаараа ялгаатай байх хэвээр байна. Яг саяны хэлсэн энэ үгийг мэдэрдэг байх хэвээр. Үгний эзэн байх хэвээр. Хэлгүй хүн гаргүй бол тайх. Бодоод үзтээ. Нэг л яахгүй байх тий. Хэцүү. Ойлголц, яаж ойлголц. Энэ бол хагас тавлан. Гэтэл өнөөдөр бид нарт ийм сайхан бүтэн тавлан байхад, бидний ийм сайхан амьдрал, ийм сайхан аз жаргал байхад бид нар өнөөдөр яагаад тэрийгэ буруу юмд, муу юмд чиглүүлдэг? Хөтлөгч гэдэг бол миний хувьд хүнд хэлэх гэж дуралдаг тэр сэтлэр бол өнөөдөр энэ хэл, энэ соёл, энэ үйл хөдлөлийг өөрөөрөө дамжуулж тухайн хүмүүст үнэн зөв хөргөх хамгийн чухал дамжин өнгөрөхтэй том одоо дамжуулагч юм уу гэж би боддог. Бид нар өнөөдөр буруу яриад, бид нар өнөөдөр муу муухай юм яриад байвал тэр маань тухайн хүмүүст тэгжил хүрнэ. Тухайн хүмүүс хүнээс сонссноор л ам дамжуулж ярьдаг шүү дээ. А гэтэл бид нар өнөөдөр хичнээн сайхан зүйлийг яаж, хичнээн зүйлийг үнэн зөв болгож, хичнээн зүйлийг зөв илэршүүлж, бид нар үгийн тэр муу муухайг бид нар эмчилж гаргах нэг ухааны бас нэг үгийн эмчнэр юм л да. Тэгэхээр ийм зүйлийг бид нар хүнд яаж зөв хүргэж чадчих вэ гэмээр чинь тухайн зүйлийг сонсож, тухайн одоо бидний ярьсан зүйлээр өөрийнх нь тарих хувийг услаж байгаа тэр хүмүүст бол бидний зөв зүйтэй үнэн бодит хамгийн гол зэгцтэй товч тодорхой тэр яриа маань л одоо тухайн хүмүүст хамгийн чухал одоо мэдээллийнх нь цаанг ус усалж идэх тэр зүйл болох юм бол тийм учраас бид нар буруу ярьж муухайг ярьж мууг зөгнөж ингэж ярьдаг. Энэ бүхнээс л бид нар зөв гарч чаддаг. Үгийн одоо ямар нэгэн одоо зүйлд одоо бүх бол даралтанд орлоо гэдэг шиг бид нар ямар нэг үгээр дутахгүй байх, үгээр арван баялаг сантай байх, үгээр гоё тоглож чаддаг байх хэрэгтэй. Тоглоно гэдэг нь одоо үгийн олон утга байдаг гэдэг хүнд ойлгуулж чаддаг байх хэрэгтэй. Тэрүүгээр л ялгаатай. Би ч одоо мэрэгжил маань ундаа хидэж хэлээ гэсэн. Яагаад хөтлөгч гэдэг энэ байр суурийг тавихгүй ингэ зуураад байдаг юм бэ? Хөтлөгч гэдэг энэ зүйл өнөөдөр мэрэгшил биш юм аа. Энэ бол мэрэгжил юм гэдэг л ойлгох гэж зорддог. Олон газар Ануша нэгэн хөтлөөд хэдөө тэдэн сая. Гүтэнд тэр хөтлөөд сая гэл байж дээ. Бүгд тэр өдөр. Би тэгэд хинт гомддог. Би тэр хөтлөөд гомддог. Яагаад гэвэл өнөөдөр энэний төлөө зорж байгаа маш олон уран бүтээлчд зарим нь алга болсон. Зарим нь одоо ингэ зорж л байна. Гэтэ зарим нь мас руугаа эргэж шилжиж байна. Тэр одоо мундаг үгийн яруу наарчд. Үгийн одоо мундаг мас руу хөтлөгч гэдэг зүйлийг иклүүлсэн мөртлөө суурийг нэг гой тавьж өгсөн мөртлөө эргээд тэр л уусч шээ. Тэр энийг бол бид нэр тодорхой юм чинь 90 бит дараатай мэрэгжил байлгамаар. Өнөөдөр энэ хүн нь бол юугаараа илүү юм бэ гэхдээ зэрэг альваа нэг тохиолдсон зүйлийг зөв авч гарч чаддаг. Хөтлөгчийн уран чадвараар илэрхийлэгдэх хэмжээний зүйлсийг зөв хийж чаддаг. Ямар нэгэн алдаа
хамтаа мат гаргадаггүй тийм хүмүүс өнөөдөр маш их чухал. Тэр энэ хүмүүс нь бол ийм зэрэгэлтэй байдаг юм байна. А өнөөдөр зүгээр дөнгөж гарч ирж байгаа ус ийм зэрэгэлтэй байдаг юм байна. Ер нь бол тэр залуучуудад ч гэсэн миний байгаа эренб, миний байгаа тэр одоо байдал тухайн залуучуудын бас тодорхой юм шиг зориг нь байх хэвээр. Тэхийн бол энэ хөгжих юм болов уу гэж бодод нь шүү дээ. Ануш одоо жишээлбэл ингээд залуу хүүхдийг хараад а энэ бол их гайгүй хөдлөгч болчих юм байна. За энэчтэй мэдхгүй гэдэг тийм мэдрэмж юм уу анхны харцын тийм ойлголт бол байна уу? Байна. Хоёр үг солиол ер нь анзаарахдаг. За яг юу өөрт чинь ингээ а ийм учраас энэ бол хөдлөгч болно гэдэг ямар зарчмууд байна? Ер нь хамгийн гол нь яриа гэдэг бол өөр их тод байх хэвээр. Тухайн хүүхдийн ярианы одоо тод байдлыг бас их анзаарна. Хил арианы үед ярьж гэнэ үү? Тий хил арианы үед. Тэр бол их тод бас цэгцтэй байх хэвээр. Одоо хилээ зажлахч байт юм уу? Одоо амны хүнд ямар нэгэн байдлаар одоо бас шалтгаалаад ингээд шүлсэн хийч байдг юм ингээд янз бүр байдаг л да. Тэр энэ бүхнээс бас ангид байх хэвээр байдаг. Тухайн хүүхдтэй яриад үзэхэд одоо би жишээл ингээд бас сургалт энэ төр явуулж яхад хүүхдүүд өөрийгөө танилцуулахаас эхлээд мэддэгдэг л да. За чиний одоо 3 араа чинь баг 2-3 араа байхгүй байна. Тэрийг янзлуул гэдэг чинь хоолоч их хөвддөг юм байна. Энийг одоо бас эртхэн ингээд янзлуулах хэрэгтэй ч гэдэг юм уу. Ийм юм болчингууд чинь чангарсан байна. Энийг л суулж гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар зөвлөгөө өгдөг. Тэгэхээр энэ хүүхдүүд мануштаас тэрийг хэрэгжүүлж ингээд төргийн хэлэх тусам хэл яриа өөр ихгүй зөвшөрдөг. Тэг зэгцэрдэг. Тэгэл ер нь анзаардаг хоёр үйлбэр солиол ингээд хоон хүүхд төр нь хөтлөж болохоор уу болохооргүй юу гэдэг нь бас анзаардаг. Нэгдүгээр тод зэгцтэй яриа хэрэгтэй. Хоёрдугаар өөрийгөө илэрхийлэх юм чинь өөрөө бас тухайн хүний мэдрэмжийг нь маш тодорхой харуулж өгдөг. Магадгүй би тэр хүнтэй хоёрхон үйлбэр солихол цаг надад байна. Тэр хоёр үйлбэрт өөрийгөө хэрхэн зөв илэрхийлэх вэ гэдэг чухал. Өөрийнхөө нэрийг хэлээд насыг хэлэх юм бол хоёр үйлбэр дуусчих гэдэг жишээтэй тийм ээ. Тэгээд анзарч яхад олон газар одоо хөтлөлт хийгээд явж байна. Радио, телевизүүдээр хөтлөгчдийг харж байна тийм ээ. Өөрийн гэсэн дүнэлт байгаа. Ерөнхийдөө байдал ямар байна? Хөгжил гэх юм бол энэ чинь бас л Улаанбаатар хот минь хөгжиж байна шүү дээ. Бас энэ тэнд байшин байсан сайхан баригдаж байна. Бидний кинон дээрээс хардаг шиг тэр байшингууд ч өнөөдөр миний дэргэд болцсон байна. Энэ шиг бас л хөгжил байна. Тэр өнөөдөр Монголын хөтлөгч гэдэг энэ одоо орон цаг ихлүүлсэн одоо тэр бат баяр гой, гүр газар гой, яолох гой тийм ээ одоо рок мөн сайхан одоо таа гэж ингэж үндэсний телевизээр чимгээ цоодол чорлог гэж ингэж энэ Монголын энэ сайхан хөтлөгч нар байна. Энэ бүх сайхан хөтлөгч нар өөрсдөө ийм сайхан зүйлийг ихлүүлчихэд тийм ээ өнөөдөр бас эннийхэн төлөө тууштай явж байгаа нь хэд байгаа юм бэ? Тэг зүйл бас их дундуур байдаг. Тэгэхээр ер нь хөтлөгч гэдэг бол би боддог юм. Хөтлөхгүй орхичоод за маргааш нь дахиад за хөтлөчөндөө гэж бодох юм бол үгүй. Энэ бас өөрөө зэвэрдэг. Тийм учраас энийг баян гарчилж, баян өнгөлж, баян усалж, баян одоо ингэ тордож байх хэрэгтэй. Тэгэхээр хүний үгийн сан гэдэг бол байгаа хэрнээ тайзан дээр гараад нэг сайхан үг хэлээ гэхээр мартагчихсан байдаг. Нөгөө миний сайхан урамцсан үгнүүд маань хаачихваа гэж. Тэгэхээр тэр нөгөө нэг халаалт хийжээч гоём гарч ирдэг гэдэг шиг хүнтэй ярилцаж сууж тэр гоё үгнүүд гарч ирдэг. Тэгэхээр өнөөдөр энэ маань юу илэрхийлээд байна вэ гэхээр зэрэг энэ байнгын байх хэрэгтэй. Өшөө одоо давтагдаж, өшөө сайжирч, өшөө одоо ингээд шинчлэгдэж байх хэрэгтэй юм байна л та. Тэгэхээр бид нар бол тэр тэргүй энийг бол зүгээр нэг тэр тэргүй надад байдаг юм. Бурхан намайг яргээ заяачихсан юм. Тэндээ би хил устаа байгаа. Гээд ингээд хайчиж бас болтгоо. Энэ бол бас мэрэгшил, ур чадварс шаардсан мэрэгжил юм л да. Би ярианаас ч ингэж ойлгоод байна л да. Энэ залуучуудыг одоо шүмжилхээс илүү акулууд гэж хэлээ тийм ээ. Одоо энэ хөдөлтийн уран чадварыг эзэмсэн энэ хүмүүс би сэтгэл дундуур байна гэж. Өөрөөр хэлбэл эднэр тэр өнөөдрийн энэ хөдөлгчийг авч явах тал дээр ажил дутуу хийж ийн. Эсвэл энэ хүмүүс цаашид одоо тэр залуу хүмүүсэд үлгэр дуурайл болох их ажлыг хийхгүй байна гэдэг ийм бодол байна уу? Бас л өрөөсгөл юм л да. Ийм бодол мэдээж байна. Захаас яхаа одоо эн чинь ерөнхийдөө бас одоо сургуун мөжүүлэх юм. Тэгэхээр зөвөр би ингэж боддог юм л да. Магадгүй би энэ зүйлийг бас хараагүй байж магадгүй. Байдгийг би анзаараагүй байж магадгүй. Аха. Жишээлбэл жүжигчин болох хүсэлтэй хүмүүс зориулсан театрын урлагийн төвөгч байдаг юм уу? Жүжигчин болохыг хүссэн хүн зориулсан одоо гарын авлагч байдаг юм уу? Жүжигчин болохыг хүсвэл аагаас яач гэдэг юм уу? Ийм гарын авлагууд байна. А тэгвэл хөтлөгч болохыг хүссэн хүн гэдэг нэг юм байхгүй. Бас дээр нь мэрэгжлийн чиглэлийн сургуулиуд нь ордог юм уугүй мэддэхгүй. Өнөөдөр одоо жишээлбэл 2-3 одоо продакшнууд челюбистлис дэрэгдэх нэг юм сургалтын төв хичээлүүлж байна л да. Тэгэхээр хөтлөгч гэдэг маань өөрөө бас үнэхээр тэгж судлагдаагүй шинжлэх ухаан юм уу? Судлагдаагүй орн зай юм уу гэж би ойлгоод байгаа. Тэгэхээр энэ бүхний гарын авлагууд нь өнөөдрийн амьд сэрүүн сайхан байж байгаа. Энэ хүмүүс яагаад энэ тал дээр юм хийхгүй? Өөрөө нэгсэн орн зай чинь хөтлөгч гэдэг ийм байх ёстой гэдэг нэг тийм абьёмыг зураагүй шүү дээ. Хинч зураагүй. Энийг бол хөтлөл байгаад идэг. Өөрөө өөрийнхөө л байлгах ёстой. Өнөөдөр жишээлбэл Ариуна гэдэг
гэдэг хүний хөтлөгч гэдэг зүйлийг харсан үнцгэн юу? Энэ бол маш чухал. Өнөөдөр Йолк гэдэг хүний хөтлөх уран чадвар гэдэг зүйлийг өөрийнхөөрөө илэрхийлж бичсэн 50 хуудас ном маш чухал. Гүр базар гэдэг хүний тайзан дээр хөтлсөн миний 50,000 арга хэмжээ гэдэг зүйлийн тэр харьцуулалт, тэр шүүмж, тэр одоо ололтууд нь өөрөө бас маш том гарын явдал. Энэ бүх зүйлийг яагаад хийхгүй заавал гарч мэдж судлах орон зайг нь хоосон дээр нь ямар нэгэн одоо тайлбаргүйгээр орхичод байгаа нь надад жоохон тийм дутагдaltaа байна. Баярлалаа. Тэр энэ бол өнөөдөр судлагдах ёстой юм. Хүн гэдэг өөрөө тэртээ тэргүй ямар нэгэн зүйлийг авч явах л учир шалтгаан эцэс шүү дээ. Тэр чүүднээсээ би бас энэ зүйлийг их нэгтэг, их хайдаг. Чи өөрөөгээ бичихгүй байгаа гэж асууж байна. Тэгвэл надад энэ өнөөдөр бас хомс байна тий. Би одоо хамгийн анх одоо 23 он би тайзан дээр гарч хамгийн анхны хөтлөгчөө хийжсэн. Хамгийн анхны хөтлөгчөө. Тэрнээс хойш одоо 20 орчим жил болсон байна. Энэ хугацаанд миний сурсан, үзсэн, судалсан зүйл байна. А ном бичих хэмжээнд бол арай хүрээгүй байна. Өнөөдөр миний орон зай гэдэг бол дөнгөж өөрөө өөрийгөө судалж байгаа энэ төвшөндөө явж байна. Тэр өөр өөрийнхөө хөтлөх ур чадварыг бусдад таниулж би ямарваа нэгэн тодорхой хэмжээгээр өөрийн гэсэн бүтэн одоо 10 цагийн лекцтэй босныхаа дараа надад ном бичих тэр боломж нь олдох юм болов гэж би боддог. Тэрнээс өнөөдөр би ингээд хөтлөх ур чадрын талаар өөрийнхөө үзсэн түүхийг л яриад байдаг боловч өрөөлийнхтэй би харьцуулах, өрөөлийнхөө сурах мэд хэм надад зөндөө биш. Ягаад гэвэл надаас өмнө гişгэжсэн хэн болгонд надаас миний мэд гүн их тийм элесэн аймс байж л байгаа байхгүй. Урлаг соёлын их ундраг хашин урснам. Даалгавар өчмөр юм ба штэ. Одоо энэ дээр нэрлсэн хүмүүсийг тийм үү цоглуул, зохион байгуул, яг энэ зүйлийн нэх Яр тэгвэл баг болохоор юм шиг санагдаж байна. Гой санаа байна. Нэр ерөөсөд санаанд орж байгаагүй их маанаг байж би жишээлбэл өөрийгөө одоо хүртэл голж авдгийн хувьд тийм учраас нэрэл одоо бид нар ярьж хилж өчүүхэн ч гэсэн одоо мэдсэн зүйлээ байгаа энэ хүмүүстэй залуучуудаа хүсэж байгаа хүмүүстэй өгөхгүй бол өөр хин өгөх юм бэ гэдэг. Би биш бол хин юм бэ гэдэг л бас үг бид нарт хэрэгтэй юм байна л да тийм. Яг зүгээр өөрийгөө нэг жоохон чөлөөтэй сэтгэдэг гэдэг хөвгдөл өнөөдөр тайзан дээр байна штэ. Зүгээр нэг дүүч гэдэг юм уу те тайзан дээр гараад ямар нэгэн зүйл яриад буруудлаа гэхэд тэрнээсээ одоо тэгээд тэрэндээ нэг ичдгүү санаа зовдгоо ч юм уу тийм л одоо хүүхдүүд нь өнөөдөр тайзан дээр хөтлөгч ингээд явж байгаа тийм тохиолдол их олон байна шүү дээ. Ер нь хөтлөгчдийн хол боо ч юм уу тийм байх ёстой гэж боддгоо байх ёстой гэж боддог. Бас дээрээс нь наадах чинь бас их олон жилийн өмнө бодож исэн. Тэгээд яг бай тухайн үед бас одоо цараа минь хүрээгүй юм уу тэгээд орхигдсон л доо. Ер нь байх ёстой юм аа. Хууль эрх зүйнхэн хүрээнд бол энэ бас өөрийн гэсэн тодорхой тийм үе шаттай хийгдэх ёстой ажил ийм одоо салбар юм л да. Тэгэхээр энийг өнөөдөр байгуулж, өнөөдөр энийг бас баталгаажуулж, өнөөдөр энийг улам цаашаа мэрэгжил гэдэг зүйл рүү илүү ойртуулж, төгөлдржүүлэх юм шаардлагатай байгаа. Тэгжээж өнөөдөр бид нар залуучуудад зориг нь болох ёстой. Тэгжээж өнөөдөр бид нар одоо хойч үедээ бид нар одоо бас нэг тодорхой олж харах амжилт нь ирээдүйн байх ёстой юм бол гэж боддог л доо. За хоёул энэ сэдвээсээ жоохон хазая. Тэгээд бас нэг өөр сэдвэл рүү оръё. Гэхдээ энэ бас л ил мэдээлэлтэй бол холбоотой. Өнөөдрийн одоо амьдралын нэг чухал хэрэгсэл бол үнд мэт одоо хэрэгтэй болсон нэг зүйл бол энэ цахим ертөнц байна л да. Тэгээд энэ цахим ертөнцид өөрөө ч гэсэн бас өөрийн гэсэн хүчээр орж байгаа юм байна. Шинэ хорооч гэдэг компанийнхан маань хөтөж цахим хөтөж цахим хууцыг нээж байгаа юм байна тийм ээ. Тэгэд энийг нээж яхад бодвол одоо олон болох болохгүйг нээгээ байлгүй. Жухам энэ ертөнцтэй. Ер нь өнөөдрийн энэ Монголын цахим ертөнцийн амьдрал ямар шиг юм байна? Монголын цахим ертөнцийн амьдрал ер нь бол яг байа би бас одоо гадны олон сайхан найзуудтай. Тэгээд найзууд маань бас одоо Монголын талаар судалдаг. Би энтгэгт IIMC буюу Indian Institute of Mass Communication гэж сургуулийг халуулсан сэтгүүлчээр одоо мэрэгжил дэвшлүүлээд ирсэн. Тэнд 26 орны одоо сэтгүүлчдтэй одоо хамт түн одоо жил гараа амьдэрсэн. Тэнд бол одоо Ираны дайныг сургуулж явсан хүн байна. Хоёр олимпиг одоо сургуулж ирсэн сэтгүүлч байх чижээтэй. Спортны сэтгүүлч хэрнэ одоо 70-аас 10 үеийн хүний аймаа аварсан Кубын одоо сэтгүүлч байх чижээтэй ч юм уу. Ийм одоо мундаг өргөн царгуны дунд бас одоо өөрийгөө амьдэрсний хувьд анзаарч харсан зүйл маань юу гэхээр зэрэг Монголын одоо гэсэн тийм тодтолтой сонирхолтой зүйлсийг ер нь дэлгэд харуулж хэлэхэд бол бас баг юм шиг санагддаг цомхон. Тэгэхээр энэ зүйлийг маань гадныхан өөртөө судалчаад манаа найзуу судалчаад мундаг байж тээ яг л дэлхийн жишгээр яг л явж байна гэдэг байгаа юм. Одоо энэ цахим одоо хууцнуудыг үзээд тээ. Энд бол мэдээж шинчлэгдэж байгаа шинэ мэдээ мэдээллүүд байна. Байна. Одоо жишээлбэл бас хөгжиж байгаа entertainment-ийн бас нэгэн одоо гол илэрхийлэл бол одоо үзүүлэлт болчиход байгаа тэр шар мэдээ мэдээлэлүүд. Celebrity news тээ одоо тэр зүйл байна уу? Байна. А зүгээр юу байхгүй байна вэ гэвэл юу баг байна вэ гэвэл юу ер нь үнэртэхгүй байна вэ гэвэл Монгол гэдэг тодотголтой өв уламжлал маань өөр байхгүй болчиход байна. Энийг Монгол өнөр байхгүй байна. Өнөр байхгүй. Энийг хилдэг өвөө нэрийгаа, энийг хилдэг эмээ нэрийгаа, энийг хилдэг хэн бүхнийг сонсгоо билцээ. Тэрний оронд Риана сонсдог болсон.
Тэрний орон Beyoncé-г сонсдог болсон. Тэрний орон Brad Pitt, Angelina Jolie хоёрын амьдрал юу болж байгааг сонирхдаг болсон байна л да. Brad Pitt, Angelina Jolie хоёрын амьдралын сонирхол чинь хэр удаан үргэлжлэх вэ гэдгийг бас бодож тооцож үзэх хэрэгтэй л дээ. Энэ бол зогсохгүй нүс, зогсохгүй мэдээлэл те. Цаашаа хүүхдүүд нь ингэж гинэ. Энэ ингэж гинэ. Тэр хоёр маань салж гин нийлж гин салаа тэрнтэй ингэсэн гинэ. Энэ бол зогсохгүй. Энүүгээр тархиа угааснаар, энүүгээр тархиа зэмснээр юунд хүрхийг бас ботгол хэрэгтэй маа л да. Тэгэхээр л энийг л бодож энэ л жаахан шүүмжлэлтэй хандаж. Энэ байх орон зайг нь за хийх хүний хүлээснээс өөр хийсэн дээр юм байна. Гэтэл ийм зүйлийг найзуудтайгаа ярьж хөөрч бодож бас сэтгэл шинэ хорлол компани маань зүтгэж гин цахим хөтч гэдгийг картаар гаргаж. Ер нь бид нар бол ойрын зорилго маань хагас жилийн дараа ч юм уу бид нар Монгол гэдэг энэ том ухсаатан том доо хамаг Монгол гэдэг энэ том орон зай нэвтрхийн төл болох юм зорилго. Эндээс хүн мэдээлэл авах хэрэгтэй. Энүүгээр хүн өөрийнхөө Монгол гэсэн сэтгэлгээг хөгжүүлэх хэрэгтэй. Угжих хэрэгтэй. Энэ бол ямар нэгэн дайн хийхсэн санаа тэнд байхгүй. Энд өнөөдөр Монгол дууны шуурхай гэдэг зүйл ямар сони. Ямар байдгийг цохилог гэдэг нь яа гэдэг. Ямар аялахулаг байдгийг яаж хийх хэрэгтэй байд. Эцсийн эц ёодол дуулдаг гэдэг га ёодол гэд гайхуулагдаад байгаа тэр одоо нөхдүүд чинь л Монгол уртын дууны цохилог чадахгүй шүү дээ. Бас л хэцүү. Энэ амьсгаа ямар агуу вэ гэдгийг өнөөдөр тэр уусууд мэдрэв үү гэдэг. Монголын нэг залуу гарч ирэл ёодол болол яваад байгаа. Бид нарт үндсэн бай. Бид нар тэрийг авахгүй л байна. Энэ хэл мэдээлэлд одоо бидний хийж байгаа ажилд болохохгүй юм хэл байгаа. Мэдээж болохгүй шүүмжилтэй зөндөө юм байна. Гэхдээ энийг одоо нэр яаж анзалтын билээ гэж заримдаа одоо сэтгэл өвдөгч зүйлүүд бол байна. Тэгээ энийг заримдаа за тэр болохгүй болгосон үнийг одоо би болгоход гар би оролцсон төр улс яам юу гэдгийг энэ улсуудын алдаагийн засаасаа янзлагасаа гэж хүртэл заримдаа бодогдох юм. Гэхдээ за ер нь яах юм бэ энэ зах зээлийн ертөнц энд ер нь төр улс ерөөсөө оролцоод хэрэггүй гэж нэг бодход л байна. Өөрөө ер нь энэ тал дээр ямар бодолтой байдгийг оролцох ёстой, ёсгүйгийн аль талд нь гарах вэ? Мэдээж оролцох ёстой шүү дээ. Бид нар чинь өөрсдөө нийгэм шүү дээ. Би ч нийгэм, та ч нийгэм. Бид бүгдээрээ нийгэм. Бид нар нийгмийг бүрдүүлж байгаа хамгийн чухал хүчин зүйл нь нэг нэг ширэх гэрээ, тийм ээ. Өнөөдөр хүний бие гэдэг олон сая одоо эдсэс бүрддэг гэдэг шиг. Бид нар нийгмийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр дугуурвал дууныг докторлох хүчник гэдэг тэр шиг нэг өхрийн өвөр төрөл 1000 өхрийн өвөр төрөл гэж ярьдаг. Ийм сайхан одоо ишлэлүүдтэй, ийм сайхан зурцсан хөхтэй, ийм сайхан ухааны үргэлжлэл үүч бид нар яагаад өнөөдөр бүгдээрээ одоо ингээл чив чимээгүй. За одоо тэгээд болон үздтэй гэсэн нэг ийм нүүдэлчин байдлаараа ханддаг юм дээ л гэж би гайхдаг шүү дээ. Хүн болгон л доороо суурьтаа дотоо бодолтой гэхдээ зөвийн бодолтой байх юм бол бид нар 2 сая, 3 саялаа. Бид нар өнөөдөр тарчиг, бид нар өнөөдөр ядуу амьдрахын ухаан байхгүй шүү дээ. Бид нар өнөөдөр ямар амьдрах ёстой вэ гэдгийг бүгдээрээ нэгтгэж ард түмэн болчоод байна л да. Гэтэл энийг ийм байлгахын төлөө би өөрөө бас хичээх ёстой гэдэг бурууг өөрөөсөө айдаг тэр шалтгаан нь мартчихад байна л да. Өнөөдөр маш их олон хүн яардаг болж. Зүгээр би боддгийн. Яагаад яарад? Тэгтлээ ховоосон ажил өнөөдөр Монголын нэг ч хүнд байхгүй шүү дээ. Тэг чинь ингээд нэг машин зам тавиад өгчих юм оронд яарч урдуур нь ороод осол хийж гээ. Яарч хажуугаар нь гарч ич хүн дайрч гээ. Нэг машинд зам тавьж өгөөгүй хүн төлөө нөгөө хүнд ямар хохирол байгаа вэ гэдгийг бодож үзэхгүй тэг зүтгэж гээ. Түгжрэл үүсгэж гээ. Хүн болгон би гэсэн одоо ухагтхуунд л амьдраад байна л да. Тэр миний хэлэх дуртай үгэд. Бусдын хэрэг бүтвэл өөрийн хэрэг бүтнэ гэж. Бусдад сайхан зүйл хийснэ дараа оройо очоод унтахад хүртэл нойр их сайхан хүртэл. Сайхан амардаг. Маргааш нь босгоод яагаад ч юм нар хараад инемсгэлт. Тэр энийг яагаад хүн болгон туршиж үзэж болохгүй гэж. Яарна гэдэг шалтгаан маань өнөөдөр магадгүй нэг хүн авах гэтэл урдуур нь авсан жолооч хараач шүү дээ. Яах юм бэ? За энэ маань авах дээ. Надад олдонтоо гэсэн сэтгэл чинь танд дараагийн үнийг бэлдээд байж байгаа гэдэг хэл мартмааргүй л байгаа юм л та. Энэ мэдчлэн маш олон зүйл дэр бид нар яармаар гүй. Яарна гэдэг маань дээд хаалгыг тогшхол цаг хугацаа ойртоо таван болов гэж боддог. Би бол яардаг. Тэртээ тэргөө би зурсан төрөг тавлан гараал амдирч байгаа юм. Яарах тохиолдол байна. А гэхдээ тэр үед яарж бусдыг хараасанаас өөрөө өөрийгөө би яагаад төрүүлээд гарцсангүй втэ гэдэг энэ шүүмжлэл өөрт байх хэрэгтэй болохоос шүү. Чиний хоцорч гарсан тэр машин, тэр жолооч, тэр хүмүүс гарцаагаар гарцаар явж байгаа хүмүүс тэр цагтаа буруугүй шүү дээ. Чи өөрөө л буруу. За хоёулаа нэвтрүүлгийн төгсгөлд бид хоёрын ажиллаж байгаа энэ салбартаа дахиад нэг ороод тэгээд нэг асуудлыг хөндчөөд тэгээд өндөрлөе гэж бодчих. Дараажид телевиз бол энэ тооны талаар л би ярих гэж байна. Яг өнөөдрийн бидний 7 хүний ярьдаг сэтгэлдээ телевиз төчнэн байгаа вүлээ, радио өнөөдөр гчнэн байгаа вүлээ. Энэ одоо хөгжлийн зүйд тогтлоо эсвэл гажууд л уу? Арга үлэг хоёрын аль нь цагаан аль нь хар вүлээ гэдэгтэй л адилхан асуулт юм шиг санагдлаа л та. Энэ гажууд л энэ хөгжил. Энэ хөгжил тийм. Гажууд л гэх нь бол яахав дэ зүгээр шүүмжлэх талаа харах юм бол ер нь ямар ч зүйлийг шүүмжлэх талаа харах юм бол их амархан харагдал та. Чи ийм юм байна штэ хүнийг шүүмжлэх. А хүнийг магтахад шалтгаан олддоггүй штэ. Энэ шалтгаан хүнийг магтдаг энэ шалтгааныг л бий болгосон хүнд бол арай ундаа харагдах байх. 30 хэдэн телевиз байл гэж энэ Монгол орон даяар одоо ингээл баг 100 гарын телевиз байна гэж ярьж байна. Энэ 100 гарын телевиз өнөөдөр үзэгчдэд юу хүргэж байгаа нь сонирм бол. 100 гарын телевиз өөртөө хүний оюун санааг ухамсарыг усалж ийн гэдгийг л ойлгол ёстой. Телевизийн эцэг гэж нэг, телевизийн баримтлах ёстой зарчим гэж нэг юм. Энэ зүйлийг л өнөөдөр барьж ажиллаж чадах юм бол
нэг нэгнтэйгээ хэрүүл оруулаар өрсөлдөх биш. Нэг нэгнийхэн хийсэн муу мухай үйлдэлийг төрүүлж очиж мэдээлэхтэй биш. Хамгийн гол нь ямар байх ёстой юм бэ? Телевиз гэдэг бол өнөөдөр дэлгэцийн урлаг гэдэг бол урлаг урлагийн дундаас хамгийн чухал нь телевизийн урлаг, дэлгэцийн урлаг. Тэгэхээр энэ өөрөө яагаад айл олгоны хаалгыг тушааж ордог зочин биш шүү дээ. Энэ айл олгоны хомирт дураараа хасдаг телевизэр. Дураараа очиж мэдчилдэг энэ орон зай. Тэгвэл энэ орон зай өнөөдөр ямар байна? Тухайн улсын хөгжлөлт тийм л байх болов уу гэж би боддог. 76-г 76 уулын энэ муулаа л энэ бич муулжлаа. Гэхдээ бүх телевиз 76-г муулж байгаа. Дундаас нэг телевиз магтж байгаа бол бас тэр сонин хийх ёстой юм а хийж байгаа, хийхгүй юм а хийж байгаа. Ян зүрийн л гагцуу бид нэр өөртөө ойлгох ёстой зарчим маань юу гэдэг зэрэг. Бид нэр хамгийн чухал сегмент. Бид нэр хамгийн чухал орон зай бүрдүүлж байгаа юм шүү гэдгийг л ойлгож хүн болгонд аваа. Тэр бүрнэл ухамсартай л байх юм бол болмоор юм шиг санагдаж байна. Ухамсарын асуудлыг яривал дахиад нэг цаг 30 минут тань савмаар байт. За яг хөө цаг 30 байтугай цагийг чамд гаргахад бэлэн байна. За баярлалаа. Нэрэл бид хоёрт одоо сэтгэв болгон ярих цаг хугацаа тийм ээ хэлэх үг бол байна ш тараа. Тэгээд ямар ч хэсэн энэ зүйлийг хэлэх гээд сэтгэлээ зүрхээ бодлоо уудлаад бидэнтэйгээ уулзсан маш их баярлалаа. Тэгээд хийж байгаа шинэ эхлэл болгон чинь энэ Монгол төмнийг оюун санаагийн сайхнаар, ариун нар тийм ээ цагаан сүүгээр услах ийм одоо ажил байх бол тугаа гэж өрөө биелнэ гэдэгт би итгэлтэй байна. За тэгээд одоо ямар чадал боломж байна бид ч гэсэн бас үүнд нь гар хөл нэмэрлэлцэж оролцъё. Манай урлаг соёлын их хүндрэг маань иймэрхүү сэтгүүлч, иймэрхүү хөтлөгч, ийм бодол санаа байхад бол зөв тийшээ орсноо гэдэг нь ойлгомжтой. Маш их баярлалаа. Баярлалаа таньч гэсэн. За эрхэн сонсогчдоо тав хүн маань манай радиогийн шүүмж нэвтрүүлгийг сонслоо. Бид өнөөдрийн урлаг соёлын их хүндрэг хааш нурсан бай нэвтрүүлгээр UBS телевизийн сэтгүүлч, шинэ хорол компанийн захирал Антулог буюу бидний одоо харилж нэрлснээр Ануш маань байлаа.